Sorry, I said bad. Just come on, bad. That's the worst. It's all yeah. What's wrong, baby? Peter, sorry, then that's all strange. Here's the one that's the bit sorry. That's all that's just strange. Ah. Yes. Yakra. Yakra. Чина фоллоуд фоллоуд чинь намайг нихроор суга фоллоу та би чинь би өөхийн нээцх тал руу явлаа штэ ингээ гар л таа за яг л дээр тини хакт хэппи плач хүм ям гоч За за. Одоо би яах вэ? Тэп. Тэп. Пёпс. Лоч. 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 Just so stupid. Like. Just so stupid. Just so. Юу зүгтэй явуулсан шүү дээ. Надад дахин хин надтай үцхөө. Бэж бэж бэж. Хин дахин үцхөө аттай. Тэй гоё. Анин басон ипсэн. Анин чи. Бэнда. Дин. Үцхөө. Үц. Хамаг үц. Эв гоё мэт энэ уса ак. Чи. Чи чи. Түл. Түл. Тэдэв. Ихлээ. Яа, юу дээ уцхоо аваа. Минь уцхоо. Дуртаскин. Эй, миний дуртаскин. Чат дээр үзэндээ хүрэтэр мөн бүтэн. Таа хэрч лойг. Хэний нөө хатагтаа карта. Ой, чиндэстэл. О, манай баги яач нөө. Бүх бүрээ ирэхгүй. Чаана. Утвэр. Ноо ми бүтгэлтэй дээ. Одоо баяны. Чиний ханд дэ үцхүү. Үцхүү. Чаддам үл үцхүү. Тарааны гандыг ч алдсан шүү. Танаа хайх руу явлаа би. Үцхий болт үзэн штэ. Маам. Жинхэнэ айсгүй нэ шүү дээ. Оо, тийм үү те. Нэг кэнтэ. Би чиний үзгийг ч ашиглаа штэ бацана. Бум. Дура. Oh my god, идэл ямар биндэ амьсан заа. Миний скилийг сонгоцсон ээ? Ядаг. Даварцсан хэдүүдээ өгөө. Танаа нэг талихыг чи алтчих нь одоо бидний давар. Би нэг хүнийг чи алж. Ээ, алж шоо. Нэг хүнийг чи алсан шүү. Чи таш үдээ би чи таш. Танаа бүр гурвыг нь алах гэж байна одоо би. Нааш ороод ирч. Хөөе, аа, фац биштэй. Тэр ядаа. За, бос бахар. Хана талих нь ямар шиг юм аа. Хөө, сок гэвэл алсалцмаар энэ үү? Алсалцмаар энэ үү? Тийм бол алсалцчих ёо. Хин арас буудад. Учи намаа талах руу ороод байгаа юм уу? Ухчлээ. Даад намаа гомчлоо. Эй. Эй, хүмүүс юу? Үзмэр нүг. Цогойг. Тэ гоё юм харах уу? Хари. Дээр хардаа. You got a fat me. Үсүүн алнаа. Юу ажиж таа. Өөцөө аванад төцгмээр нүү.
тэгтэй. Чо тацрах амтай охин зоо. Би тэг үл имчилдэг юм авчиж тэнгээ. За одоо усмаар нүү бацаа надаа. Лойк мо охин минь юу гэж юм. Юу н хатгатай дээрээ дүүрч. Алин шүү би чам болтон нэг усам бацаа. Юу нэ ой. Би чам алай дээртэй. Мо биг чангэт. А ю хэн. Нохо. Аа талхан яа сугама. За за тэяга за тэ хэлэх үү. Дахиад үзэх үү. Би явлаа шүү. Окей. Follow. Follow. Finote. Finote. Явлаач тий хатгач. Явлаач нь. А явлаа явлаа. Үгүй. Би явлаа. Оо би явуулж чадахгүй. Ямар өөд юм. Оо чи явуулаач тий одоо. Яй. Оо би орой жучлаа юм ээ. За миний өцгөө үзье л да. Өцгөө. Өцгөө хат. Тэгтэн нотгоч чи захна. Чи би чинь дөрөвөн хүчээч тасла да. Оо за тэгвэл үзье. Ой үзье үзчи. Хат хатгатай ой үзгөө. Би хатгатаа шүү. Хат тусмэр нөө өцсөн үшиддэг бацаад. Бэр нөө хатгатаа ирж шүү. Иргэн давнаас хатгалах чи аймаар би юм аа нэ шүү би юм аа нэр гэдэг юм биш гэж аадаг даг чи яавч тэлэ бот яваа яваа чи яваа тасах юм чи дүү очиж шít яса очиж болохгүй мө болохгүй зажилж болохгүй мө Come on, speed one. Apus! Zeno. Han. Pod. Nuzi nere da? Diğer kara da çattı mı kaç? Uu da da kaç çattı mı? Bayrte soğuda. Сорми нүдвэр. Ца. Тинэ. Аа тинэ. Сууд үзмээр нүү. Тинэ. Сууд үзмээр нүү. Үзье юу? Үз чадтал л үзчихв. Амрахс төцгд мэнэ. Амрахс төмит помочь. Ин ямар. Хитэр ямар өө. Вон ни хар. Нара юу ч юм уу тэнэг дээр. Э юу? Хүч бацсан. Э. Тасан бүрдүүд. Аа, за за та нарт итми дээр явж байгаа юм тий. Инжилтэй авчи. Ой, тэр. Ашгүй дэ. Oh my god, oh my god. Сой гүзмээр энэ гад юм хулцгар юм. Маша татах үрэ тэр. Тэш шүү дээ. Хатагтай миний үзэл алгацчлаа өө. Чи мэдчихв үү? Мэдхгүй байна уу шо. How dare you? Or how dare you? Just shut up. Тийм үгүй. Чаддгүй бол өрөөд ирчихөө. Чаддгүй бол үдчихөө. Үдчих юм ээ. Чаддгүй бол үдчихөө. Гараад ирчих юм бацаа надаа. Ань үдчихөө. Бэжи, гараад ирчих. Хулцгараа да. Бэжи, супермен харж ирнэ үдээр зогсож байгаа. Тийм ээ. Өвдгөө харах хэрэгтэй шүү. Тэнийг үдээ. Удаад үзмээр энэ өө удаад. Та ч үхсэдэд. Ей бүхчлээ.
Яйлтав. Яа.